Үгэлнэ. Аюуны өмнө Ерөнхий сайдын багт хүчээ нэгтгэн томилогдож байгаа та бүхэнд баяр хүргэе. За, эрүүл мэндийн сайд нэр дэвшиж мөр сайханд зовлон жаргал нэгтэй ажлын эмч хүний хувьд бас нэг салбарын нэг тогооны ах хүний хувьд эрүүлэнхийн төлөөх ажил илүү бүтэн Монголын төлөөх ажил үүсгэн амжилт хүсье. За, цар тахал дэлхийг нөмөрч Монгол улсад аюул занал хийсэн бага энэ хүнд цаг үед эрүүл мэндийн сайдаар ажиллах гэдэг асар их үүрэг ачаа өндөр хариуцлага юм аа. Хилчид нүд завчилгүй газар нутгаа хамгаалдаг шиг өнөөдөр цагаан нөмөрлөгчнүүдийн хувьд алдах эрхгүй амрах завгүй цаг үед ажиллаж байна аа. Өмнөх засгийн газрын иргэдэд хаягдлан хүрсэн хамгийн чухал эрүүл мэндийн хөтөлбөр бол илүү бүтэн Монгол байлаа. Монгол Ардын намын 20-24 оны мөрийн хөтөлбөрт энэ хөтөлбөрийг үргэлжлүүлэхээр тодорхой зорилтыг тосгосон. Яг энэ цаг үед Дэлхийн анагаах ухааны том олд бол одоо дээд вирусын эмчлэх им дэлхийд одоо нэвтрээд эхэлсэн байна. За, энэ имийг одоо Монгол улсад бүртгэх мөн одоо үйлдвэрлэгчтэй нь одоо гэрээ хэлцээр хийж үнийн хямдралтай үнээр ард иргэдэд санхүүгийн дарамтгүй хүргэхэд одоо мөнгө сайхан илүү чармааж ажиллах ёстой гэдэг дэнд хэлье. За, хор давтраа бид жилдээ нэг сумын хүн амын дайтай 4800 зэрэгний алдаж байгаа. Эрт илрүүлж чадвал энэ им эмгэнэлт үр даврыг зогсоож чаднаа. Засгийн газрын мөрийн хөтөлбөр бол хэрэгжиж намын сонгуулийн хөтөлбөрт эрт илрүүлгийг эрчимжүүлэхээр тусагдсан. Хор тавдрын үндэсний хөтөлбөрийг эрчимжүүлэхэд анхаарч ажиллаарай. За, цар тахал COVID-19-ийг хүн төрлөختөн ялах цорын ганц арга бол вакцин. Удахгүй вакцин үйлдвэрлэл эхэлж 10-11 сар гэхэд бид энэ аюул төвчнөөс салж хил гарцаа нэм эдийн засаг хэвийн байдалд орох томоохон сорилын өмнө очно. Хэдий тиймч бид олон иргэдэд хурдан алчрах хэрэгтэй хөөр байна. Энэ асуудал эрүүл мэндийн яам онцгой маш өндөр манлайлалтай байх шаардлагатай. За, бид хор давтраас учин сэргийлж эрт оншилж илүү олон монголчуудаа илүү бүтэн үлдэх үүрэгтэй төсөв суулсан эрт илрүүлэх үйл ажиллагааг дэмжих багц бэлэн байгаа. Төсвөө үр дүнтэй бүтээж ашиглахад дайжлахгүй бол цаг алдсаар байгааг анхаараарай. За, төргийн тусламжийн тогтолцоог улам сайжруулж орчин цагийн GPS систем толбохгүй бол зарим аслагдсан гудамж хороонд хаяг байхгүй зам төвхтөд тусламж оройтож очисоор байна. Төргийн тусламж төргийн хүрдэг болоход онцгой анхаарч ажилласан гэдэгт эргэлзэхгүй байна. За, зуны үйлрэл эхэлж байна. Ард иргэд дотоод аял зугаалах нь нэмэгдэж байна. Зам тээврийн осол аваар их эрсдэлтэй. Тиймээс алсын төргийн тусламжийг хөгжүүлэх зайлшгүй шаардлага гараад байгаатай холбоотой агаарын төргийн тусламжийг хурдан хөгжүүлэх бэхжүүлэх хэрэгтэй байгааг анхаарна уу. За, яаралтай тусламж бидний цөөхөн монголчуудад нэг тэргүнд хөгжүүлэх хэрэгтэй байгааг хэлэх нь илүү зүйтэй. Адилхан эмч хүний хувьд эрүүл мэндийн эд залгуун сайдыг түшиж тулгуур болж зөвдөн зөвлөн бурууд нь хатуу байж элэг бүтэн Монголын төлөө санаа зорь нэгдэн зүтгэнэ. За, эцэст нь эрүүл мэндийн даатгалын тогтолцоог сайжруулах, ялангуяа даатгалын одоо үзэл санааг өөрчлөхөд одоо таны оролцоо маш чухлаа. Тухайлх юм бол өвчтөө зовлонтой хүнийг эмчилсний төлөө эрүүл мэндийн даатгалын байгууллага нь эмнэлэгтээ баярлаа гэж хэлж төлбөрийн төлдөг энэ тогтолцоог хэрэгжүүлэхийн төлөө бид одоо хүчээ нэгтгэж ажиллах ёстой юм аа. За, ингээд ажилт намжлах шээ. За, ойлоо.